こんな出来損ないでごめんねだけど本当のところこのままダサいセリフも口をつけばほらリアルになる明日にはまた全部忘れてきっと自分にすらも呆れて Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. よくもまあそんなことを言えたよな За одоо тэгээд 12 жил 12 3 жил сурсны ч одоо юу сурсан бэ гэдгээ би одоо эхнэрээ удаа тооч. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе дөөмөө. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Вау, ямар гоё торт вэ? Мар дорж ирээд ирсэн хамгийн нандин дурсамж. Хамгийн нандин дурсамж. Хамгийн нандин дурсамж гоё. Хамгийн нандин дурсамж. Ер нь бол ингээ бодоод байхад бол яг ингээд бага насны нөө 10 дугаар ангийн дурсамжууд айгүй сэтгэлд жоохон миний хувьд нөө байр майрны хувьд үлдсэн ч гэсэн яг нөө ангиараа яг нөө одоо бодоод тахад нөгөө 10 дугаар ангид нэг жоохон би ч нөгөө нэг сонир байсан шүү дээ. Яг тэр үеигээ санахаар тэр амар сэтгэлд амар дурсамж болоод үлдсэн. Жоохон үгүй тэр жоохон тэр үедээ муухай байсан ч гэсэн сүүлд нь бодоод тахад би нэг тийм байсан шүү гэдэг нөгөө инээ түрээд тэгээд нэг тиймэрхүү л байсан л та. Тэгээд 10 дугаар 12 дугаар ангид бол угаасаа бүгдээр ангийнхан дурсамж амар гоё байсан. Тэгээд бүгдэнд нь хайртай шүү. Аа дүүл дэрэг. Эхлэе. За. За тэгээд энэ сургуульд орж ирсэн хамгийн гоё турсамжтай зүйлүүд бол ангиараа гоё зугаалгаар явсан. Ер нь маха нэг олон бас зугаалаагүй л нэг 2 3 л зугаалсан. Тэрний тэгээд тэр хоёр би яг явсанд нь айгүй гоё дуртай байгаа шиг. Сүүлийн зугааланд нь яваагүй. Гэхдээ манай ангийнхаа айгүй гоё явсан юм шиг үлээ. Айгүй гоё яригдчихсэн. Манай ангийн нэг өдрийн шууга. Явлаа. Үсэрлээ. Уртын хараалж явлаа. Гомбо явлаа. Гомбо явлаа. Оо ямар сони. За. Миний 360 юу хийсэн гэдэг те. Дондоронаас. Оо ах зүг. Дурсамжаа бүгд штэ. Өө ингээл ерөн ингээл 10 дугаар ангиас хойш тэгэл 10 дугаар ангич бид нар нэг зугаалсан штэ. Тэгэл зугаалсан тэгэхэд амар ерөн амар өөртөө яг би бүрэн гүйцэд ер нь таниаг байсан штэ. Яг зугаалгаар. Тэгээ яг хөтэ ингээд зугаалгаар очихоор ингээл бандар нь ингээл жоохон хуваагдал октод нь ингээд хуваагдсан байхгүй юу. Тэгэл 11-т бол зэ алсан штэ бид нэр. Үү зарим нь бол яваг штэ тий. Тэгээ 12-т бүр аллаа штэ. Вай! Үү! Тэгэхээр чи надад ч нэг дурсамж гэхээр Тайлан дээр чиж чаддаг байх шүү дээ. Тэг юм тэгэл бүгдээрээ хамт байсан, бүгдээрээ сууж ярьсан л тэр өдөр л та. За чи. Энэ олон юм дундаас ч тэг алийн гэж заа чи. А нөгөө сургуулийн шинэ жил байсан шүү дээ. Тэгээд тэрний дараагаар үгүй тэрний өмнө болохоор шүү дээ нөгөө нэг юу шүү дээ. Москва явсан байгаа шүү дээ. Угаасаа Москва явсан чинь бүр хамгийн бүр юу нөгөө шүү дээ. Зөвхөн ихэнх нь манай ангийнхан байсан. Тэгээд дээрээс нь одоо Бадмаргийн хамгийн том үйл ажиллагаа байсан шүү дээ. Эдэн жилдээ бол. Тэрэнд бол хамрагдсандаа бол баяртай байгаа. Тэгээ ангиараа хамрагдсандаа бол баяртай дурсамжтай байсан. Бишантай амтлагийг өрн гэсэн хаад хаачуу бишантай амтлаг бишантай бишантайг нэн нэн өө бишантай гурав гişүтэй бэ ишээ ану алтуу Яг гэр бүлийн зураг шиг харагдаад байна. Жаацлаа болж байна. За, 3 нүдэ айлаа. За, хамгийн түргэн урт нь. Иесус л та. Хамгийн заасна айлаг надад. За, хамгийн том бүстэй. Ой, айлаас уултаа. Сайн тамунтай олон жил явлаа тий. Хамгийн анх 10 дугаар ангид орж исэн мөч саяхан юм шиг санагдчихэв. Тий. Тэгээд бас зураг, эвлүүлэг тий бүх юмыг харсан. Тэгээ саяхан юм шиг санагдаж байгаа. Тэгээ зөндөө хүүхдүүдтэй маргалдаад ингээд сайн муу үзээд явсан ч гэсэн тий юу ч гэсэн 3 жил ингээд хамт байсан баярлаа гэж бас хэлмээр байна. Тий хэдий тий миний муухай аашийг ингээд төвчиж өгөөд тий. Тэгсэн ч гэсэн 3 жил ингээд намайг ойлгож явсан нэг анги байсан баярлаа гэж ингээд хэлмээр байна. Баярлаа. Тэхэндээ юу? Тэр өдөр л хийе даа. Тэр угаасаа нөгөө нэг одоо ингээл төгсөөл хэдүүлээ чинь нэг сургуульд ингээл орцоогоол ингээл эргээл найз зүрээ бөөнөр ингээл олон ингээл цаашдаа явна шүү дээ. Ингээд одоо ингээд дуусчихгүй тэгээд одоо яг ингээл яг өсвөр нас ингээл дууслаа л да. Одоо тэгээд сайхан амьдрал дээр гараад хэдүүлээ чинь тэгээд сайхан холбоо тасрахгүй тэгээд сайхан үрдийн найзууд байна шүү дээ. Тэгээд тийм учраас тэг нэг гундлаад ах юм бол алга байна. Тэгээд гэтээ яг хамт нөгөө нэг ангид суух гэж бодохоор жоохон сонирхол байна л да. Тэг яах вэ? Цаашдаа гоё шүү. Тэр за бос. Амар борлж. Хамгийн залхуу. Яа нагш. Уруулын буцаа өстө морьтой гоё яллаа гэж. Хамар мамар яа. Одоо эрэгтэй дандаа эмэгтэй дараа хоёр гаргах чинь ингээ одоо. Анууч хоёр ч юм уу. За зөө ямар өнгөр бодох вэ? Эмэгтэй ихсэн юм шүү. За одоо манай нүд ингээ болсон. Одоо мартна наашаа та. Улааны шүү. Улааны гоё хэрэг. Одоо л Тэгээд аяа. Бүрвэ. Ингээ юм ингээ цагаан. Жон цааш олчих. Яагаад энэ та. Өксөө зүгээр татчих. Моделийг. Өксөө. Яасан? Атаар хатаа. Үгүй. Атаар. Ямар хэрүүлж мейкап артист ёо. Яа зүгээр ах. Яагаад байгаа? Тэг яагаад байгаа юм? Гоё юм нэгдэж яагаад байгаа юм гэж. Тэг яа юу гэж хэлэх хэвтэй юм? Нэг шартаа миний модель. Миний модель гэж. Би бүр гоё мейкап шонгостой. Тэгэхээр жоохон л гэдэг. За бид хоёр аль өнгөөр бодож ийн вэ гэхээр энэ өнгөөр бодож байгаа. Энэ өнгөөр бодохгүй тий. За одоо доогуур. За яг сүүлд нь татсаж болох юм. Гоё болдог байхгүй. Яасан сая? Томроо байна уу да? Бид нэр үнээр хэцүү байна. Мэдэхгүй мэдэхгүй. Тасч мэдэхгүй. Толгой хэцүү байна. Тэний хүүхдүүд ядаргаатай байна. Гүснээрээ байж чадахгүй. Хөгжөлтэй баймар байна. Сайхан баймар байна. Хараа үнээр гаргамаар байна. Томочи дада. Мэдэхгүй мэдэхгүй. Бано. Арна. Нардас нууцаж бишээ. За явлаа шүү. Хин хинтээ. Энэ окей окей шүү. Нэг ундаа уухгүй юу? Тэгсэн чи ингэж хэлсэн. Бид нэр ямар ундаа уугаад байгаа юм бэ? Тэр би тэгсэн. Гэдгийгсэн байхгүй юу? Латтег энэ салангас Sparkling water ууж ирэх гэсэн. Water гэдэг үг чи water гэж хэлдэг юм шүү дээ. Танай багш чи англи хэлний багш болохоор хэллэгтэй хэлээд байна л да. Water ч гэнэ. Би зүгээр тэд sparkling water гэсэн бохгүй. Хаа чи өөрийнхөө орно шүү дээ. Тэгсэн чи манай өгш water гэж байгаа. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Явлаа. Явлаа. И. Хай, мань үзээ та. Явлаа. Явлаа түүний. Сайн байна уу? Би Facebook-ийн найзуудаа. Муу юм уу? Өөр асуусан зөө. Энд чи хөөсөн тэгэр авсан чи шоолоод байна шүү. Яа, зүг надад. Наа чи санхүүгээс хамаг мөнгө авлаа. Сайн байцгаана уу миний хайртай ангийнхан минь ээ. Ингээд бид нар Бадмаар галах сургуульдаа сураад нийт 3 жилийг хардаа үдсэн байна. Бид нар энэ их хугацаанд маш олон дурсамжуудыг тоолж торшгүй маш олон дурсамжуудыг бүтээсэн байна хамтдаа. Түүнээс дурдвал одоо ингээд ер нь бүгдээрингийн ярил маш олон их цаг хугацаа орох болохоор ерөөсөө яг надад нандин гэсэн дурсамж минь бол бид нар бөөндөө 11-р ангийн 100 Ялтын баяраар хамтдаа Москвад очиж бие биенээ илүү их таньж мэдэж агуу их Ялтын баяраар бид нар хамтдаа улаан талбайдаа дуулсан тэр дурсамж бол миний сэтгэл зүрхэнд үрд мөнх үлдэх болно гэж би боддог. За сайн уу манайхаа. Баян хичээлдээ хоцордог, баян тасалдаг. Намуун жаргал байна. Та нар бол намуун жаргал гэж дууддаг. За тэгээд Бадмаар ахлах сургуульд орж ирээд бол миний одоо бодож ирснээс бүр дис өөр байсан. Би бүр яг анх орж ирээд яана одоо ингээд энэ сургуульд чи одоо ингээд бүр амар дээрлэхүүлэх багтаа гэж бодсон чи үгүй бүр та нар бүр үнэхээр амар халуун талаа энергитэй хамт олон байсан. Би та нарын ингээд за нэг хэсэг нь болсон үгүйгээ сайн мэдэхгүй ч гэсэн ер нь бол та нар ер нь бахархдаг, үнэхээр мундаг хүүхдүүд, үнэхээр хичээнгүй хүүхдүүд. За тэгээд л ер нь нэг юм хөө дээ. Тэгээд Бадмарагт орж ирээд хамгийн том дурсамж гэдэг нь надад ер нь байхгүй. Би ер нь баг хичээлдээ баг байдгүй байсан, суудгүй байсан. Одоо дурсамж гэхээр одоо нөгөө нэг 80 жил штэ нөгөө нэг найрамдал руу явсан юм уу да. Тийм, найрамдал руу үнэхээр гоё явсан ангаараа. Эртээ та нууж харсан. Мутаараа наач эртээ биш гэсэн. Эртээ наач өөрөө байна гэсэн. Өөрөө байна гэсэн. Тийм хөвгөн яхад та нар хүүе манай зүрх яхад байгаа. Зурцах гэж эмхтэй гэсэн ч өөрөөгөө. Би охин. Чи эмхтэй. Мэдгүй байх. Уусаа эмхтэй явах байх. Үгүй наа. Бараг анд наа чи чамайг батри шүү. Гү мэн чи зүгээр хөдлөхгүй байж тань. Чи. Чи хараг байна. Чи юм аа. Гү харалтаа. Хэлдэг үстэй дараака. Би зүгээр хэлдэг. Мад гар гар баруун зүү баруун. Зохио шаа. Бид нар бол одоо төгслөө гээд тэр бол бидний хамгийн сүүлийн суух өдөр биш шүү дээ тий. Уйлах гад шүү. Йоо та нар гэсэн чи. За. Сүүлийн өдөр биш шүү дээ. Тэгэл хизээ нэгэн цагт хэдүүлээ ингээл оюутан болоод хизээ нэгэн цагт ингээ уулзсан шүү дээ мэдээж. Эсвэл нэг сургууль бид нэр сурч магадгүй тал нь өөр тийшээ ажиллаж ч юм уу ингээ өөр сургуульд сурч магадгүй шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ яаж хийж байгаа л холбогдоол тэгээ уулзсан шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ дөрөвдүгээр өдөр угийн мэдээч угийн уйлах байх. Гэтэ найз нь төрөлд уйлцчлаа. Ой. Хайртай шүү та нартаа. Тэгээд ангийнхандаа хайртай шүү. Тэгээд нэг ангид суухгүй гэж бодохоор угаасаа мэдээж айгүй хэцүү. Гэхдээ байнга ингэж хамт байх шүү. Бүгдээрээ холбоотой юм шүү гэж хэлмээрээ. Тэгээд Нэг төсөөлөгдөг байна, нэг салан мална гэхээр одоо төсөөл тийм нэг сонирн байна. Одоо хэдэн хоног гоё форма өмснө. Тийм дөрөвдүгээр өдөр тэгээ хэдүүлээ монтаж энэ дээрээ хийх байх тий. Монтаж хийхгүй л үү. Тийм. Тэгээ хэдэн жилийн дараа уулзгаа. Бай. Авлаа. Economy, economy. За тэгвэл нэг юм боддог юм аа хэлчихдэг. Тэгээд энэ урлагийг би нэг юм уултай төсөөлдөг байхгүй. Уул юм оройн харагдахгүй хязгааргүй өндөр бол тэр уулын оройроо мацахын төлөө бид нэр өөртөө замаа барьж алхдаг. Тэгээд тэр зам тэгж явахад нь амжилт төсөөлөх хичээл.